За, юу байцгаана, та бүхэнд өглөө өдөр орой болон шөнийн мэндийг хүргэе. Өнөөдөр сонгож авсан дуу маань Lil Nas X гээд Атлантагаас гаралтай рэперийн болон Billy Ray Cyrus гээд нөгөө Miley Cyrus-ийн аав энэ country дуучин, энэ хоёрын хамтарч дуулсан Old Town Road гэдэг энэ дууны ремиксийг орчуулахар боллоо. Тэгээ яг дуу л одоо яг одоо жинхэнэ ид буталж байгаа халуунаараа та чарт тэргүүлээд одоо юу гэдгийг FM радио одоо зурагт телевизэд бүх юмаар л гарч ийн да. Тийм болохоор наваад яг орчуулчих гэж бодлоо яах гайгүй үг мөн гайгүй юм шиг. Тэгээ одоо бүгдээрээ дуугаа сонсоод видеогоо эхлүүлье. За, тэг саяны орж ирсэн хэний Billy Cyrus-ийн дуулсан тахилт нь. Тахилт бол яг дууны турш 3 удаа явдаг байгаа. Тэгээ ерөнхийдөө ойлгомжтой те. Уг нь би өөрийнхөө морио унаад Old Town Road руу явна. Тэгээд тэ I'm gonna ride till I can't no more гэхээр тэ морио унаж чадахгүй болох хүртлээ, бүр эцээ хүрэх хүртлээ тэ морио уннаа л гэсэн утгатай. Тэгээ I'm gonna take my horse to Old Town Road. Тэгээ дахиад л ерөнхийдөө амархан ингээд дууссан байгаа. Тэгээ одоо энэний дараа Lil Nas X-ийн хоёр бадаг яваа, дараа нь Billy Cyrus-ийн нэг яваа. Тэгээ дуу дуусч байгаа. Тэгээ одоо эхний бадаг руу оръё. Lil Nas X эхний бадаг руу оръё. I got the horses in the back, horse stock is attached. Head is matted black, got the bushes black to match. Riding on a horse, ha, you can whip your Porsche. I been in the valley, you ain't been up off that porch now. Can't nobody tell me nothing. You can't tell me nothing. Can't nobody tell me nothing. You can't tell me nothing. За, тэг саяны орж ирсэн Lil Nas X эхний бадаг нь I got the horses in the back, horse tack is attached гэхээр тэ одоо би морио дагуулаатай. Тэгээд мориныхоо юуг ингээд хийцэн хазаарыг хийцэн тэ. Tack гэдэг чинь хазаар л юм билээ. Тэгээд the hat is matte black, got the boots that black to match гэхээр тэ миний ковбой малгай бол тэ нөгөө matte нөгөө хар өнгөтэй юм илгээн юм шиг тий. Тэгээ got the boots that match тий. Миний бас гутал малгайтайгаа өнгөн зохицоод бас хар гэсэн утгатай. Тэгээ riding on a horse, you can whip your Porsche гэхээр тий морио унаа явж байна, чи өөрийнхөө юуг Porsche-г тий whip-ийг одоо ташуугдаж болно гэж байгаа. Тэгээ I've been in the valley гэхээр тэгээ би бол тийм геро меро тийм хөөд одоо тийм ядуусын хороол мороолд хүрч амьдраагүй гэсэн утгатай нэг тийм яваал байгаа юм байна. Энэ чинь бүр коллежид сурж байгаа, тэгээ аав ээж нь бүр хүчээр яагаад мань хүү өөрөө зөрөөд ингээд дуучин юм артист болно гэд ингээд байгаа, бас хоорондоо юм асуудалтай байсан тийм хонь түүх байгаа юм байл энэ хоёр мөрний хойно. You ain't been off that porch now гэхээр яг зүгээр шууд орчуулвал энэ чинь тэгээд чи на porch-ноосоо те одоо юу гэх юм байшингийнхаа сүүдрүүчээсээ босоогүй гараагүй ингээд те нэг газараа байгаа л штэ гэсэн утгатай тийм л юм байлаа тийм. Тэгээд энэний дараа хэний тэр can nobody tell me nothing ингээд давтаа явдаг. Тийм хэн ч надад юу ч хэлж чадахгүй. Чи ч гэсэн надад юу ч хэлж чадахгүй. Би өөрөө өөрийнхөө юмаа дуустлаа хийнэ гэсэн утгатай юм ааш тэ. Ингээд яа юу дуусчаад энэний дараа бас энэний өөрийнх нь бадаг нь хоёр дахь бадаг нь орж ин тэр лүү нь оръё. Riding on a tractor, lean all in my bladder. Cheated on my baby, you can go and ask her. My life is a movie, bull riding in boobies. Cowboy hat from Gucci, Wrangler on my booty. Can't nobody tell me nothing. You can't tell me nothing. Can't nobody tell me nothing. За, тэгээ саяны орж ирсэн болохоор хэний Lil Nas X-ийн хоёрдугаар бадаг нь байгаа. Эхний хоёр мөрөндөө Riding on a tractor, lean all in my bladder гэхээр трактораа унаад тэгээ миний давсган дотор дүүрэн нөгөө ханиадны lean гэдэг юм. Тэгээ ингээ манарцан явж байна. Манарцан ингээ трактораа унацан явж байна. Тэгээ cheated on my baby, you can go and ask her гэхээр тэгээ би хайртай хүнийг араар нь тавьцаа. Тэгээ чи итгэхгүй бол одоо өөрөө очиж асуу гэж байгаа юм. Тэ. Тэгээ my life is a movie, bull riding and the boobies гэхээр тэгээ миний амьдрал бол кино, бух унаж одоо bull riding гэдэг чинь бух унах гэсэн утгатай шүү дээ. Тэгээд boobies гэхээр чинь тийм эмэгтэй хүний нөгөө testicles тий. Мем хэл дуулаад байна. Тийм яг хөө энэ өөрөө тайлбарлахдаа тухайн үед яг дуугаа бичиж байхдаа маань нөгөө Dallas Buyers Club гэдэг кино үзчихсэн. Тэгээд тэрэн дээр бас л яг л гардаг л та нөгөө нэг юм сайхан гар. Тийм тэгээд тэрнээс яг санаа аваад мань хүн шууд тухайн үеийнхээ юуг атмосферыг шууд энэ дууныхаа руу оруулсан юм ба та яас. Тийм л юм шиг байна. Тэгээ үргэлжлээд Cowboy hat from Gucci, Wrangler on my booty гэхээр яг хөө Gucci-гийн тэгээ миний cowboy hat бол одоо Gucci брендийн, тэгээд Wrangler гэдэг чинь одоо нөгөө джинс шүү дээ. Миний бөгсөн дээр гэдэг яг джинс өмссөн байна гэсэн утгатай. Гэхдээ энэ дээр Gucci хэзээ ч cowboy тий cowboyчуудад зориулж тийм янз бүрийн гутал малгай хийж байгаагүй л дээ. Яг энэ утгаараа тий энэ шинэ мессеж өгөөд одоо Gucci-гийнхэн энийг сонсоод мэдээд авал тий оо бас бидэнд шинэ маркет байгаа юм байна тий зах зээл бас ингээ ийм юм гаргаад ингэвэл cowboyчууд Америкийн cowboyчууд аваад бас ашиг орлого нэмэгдээд одоо яах чинь бас нэг тийм цаагаараа тийм нэг жижигхэн гиммик бас байвал байх л тий. Тийм тэгэл үргэлжлээл can't nobody tell me nothing, you can tell me nothing тий хэн ч надад юу ч хэлж чадахгүй, чи ч хэлж чадахгүй тий би өөрөө өөрөөрөө явнаа дууснаа гэсэн утгатай. Тэгээд энэний дараа нөгөө хэний Billy Cyrus өөрийнх нь бадаг нь орж ирнэ. За тэгээ бүгдээрээ тийшээ оръё. Hat down, cross town, living like a rock star. Spend a lot of money on my brand new guitar. Baby's got a habit, diamond rings, and Fendi sports bras. Riding down Rodeo in my Maserati sports car. Got no stress, I've been through all that. I'm like a Marlboro man, so I kick on back. Wish I could roll on back to that old town road. I wanna ride till I can't no more. Yeah, I'm gonna take my horse to the old town road. I'm gonna ride till I can't no more. За тэгээ саяны орж ирсэн Billy Cyrus өөрийнх нь дуулсан өгүүлсэн гэх юм уу те бадаг нь байгаа. Тэгээд эхний хоёр мөр нь Hat down, cross town, live like a rock star, spend a lot of money on my brand new guitar гэхээр тэгээ малгайгаа өмсөөд доош нь зарцсан ингээд 5-наас 5-ны хооронд аялаа зугаалаа. Тэгээ rock star шиг амьдарч байна. Spend a lot of money on my guitar гэхээр яг өөрийнхөө шинэ гитартаа зөндөө мөнгө үрж ингэж хаяж цацаж шинэ гитар авдаг гэдэг. Яг энэний хойнд нэг байгаа back story гэдэг гэсэн чинь мань хүн Billy Cyrus өөрөө болохоор гитар тоглохдоо одоо солгой тоглолт юм билээ. Тэгээ юу гэх зүүнээрээ ингэж нөгөө юугаа гитарынхаа юуг ингэж барьж тоглоод баруун дараа зүүн ингээ барих гэх юм. Одоо монголоор одоо нөгөө төмөр хуяг ахисан шиг те нөгөө солгой талдаа барьж ингэж дуулдаг байсан. Тэрнтэй адилхан стилний тийм тэгээд тийм болохоор гитарууд одоо солгой барьж тоглодог хүмүүст зориулсан гитарууд жоох үнэтэй байдаг л гэдэг л юм гэж ярьдаг л юм байна лээ. Тийм тэгж олж уншсан. Тийм тэгээ үргэлжлээ Baby's Got a Habit, Diamond Rings and Fendi Sport Bras гэхээр тэгээ миний энэ baby одоо өөр ингэсэн зуршилтай тэр нь болохоор тэ алмазын бөгж болон Fendi-гийн спорт одоо юу гэх хөхний даруулга гэх юм уу юу гэх юм. Тэгээ би яг энийг мэд Fendi спортын хувцас хунар хийдэг байсан би сая л мэдлээ. Энэ дууг ингээд жоохон ингээд Google дээр яагаад энэ Fendi үг мүгийг ингээд харсан чинь Fendi чи одоо бүр спорт руу орж байгаа юм байна шүү дээ. Тийм байна харин тийм бас гайхалтай те. Тэгээ үргэлжлээ riding down rodeo in my Maserati sports car гэхээр тий. Би энэ Maserati-гаа унаад энэ rodeo гэдэг газраар машинаа унаа те. Maserati-гаа энэ спорт машинаа унаа явж байна. I got no stress, I've been through all that. I'm like a Marlboro man, so I kick on back гэхээр надад ямар ч стресс байхгүй би те бүх юм үзээд туулаад харцаа. I'm like a Marlboro man гэхээр Marlboro man гэдэг нь юу юм гэсэн яг дээр үе нөгөө тамхи Marlboro тамхиас сурталчилалтай яг юм тогтсон юм ковбой стилийн нэг ах уу байдаг л байсан юм байлаа нэг юм юу гэх юм манай нэг юм сет болцсон те тэрийг хэлээд байгаа юм байна лээ. Би яг тэрэн шиг те ингээд so relaxed ингээд chill тэгэл тамхиатал ингээд явж байдаг тийм. So I kick on back гэхээр ингээд lay down те тэг юу гэдгийг тийм утгатай ингээд chill ингээд байж гинэ гэсэн утгатай юм байлаа. Тэгээ үргэлжлээд wish I could roll them back to that old town road. I wanna ride till I can't no more. Тэг яг тэгэл энэ ч ойлгомжтой шүү дээ. Би одоо тая боддог юм аа Old Town Road дээр очиод те морио унаад ингээд те эцсээ хүртлээ ингээд явах юмсан. Морио унаад явах юмсан ингээд. Тэгэл I'm gonna take my horse Old Town Road гэл дуу л ерөнхийдөө дуусч байгаа тийм. Тэгээд энэ 7 хоногт гэх юм уу одоо тэр энэ удаа энэ дууг орчууллаа. Тэгээд та бүхэн таалагдсан байх гэж найдаж байна. Миний YouTube channel-ыг subscribe хийгээрэй, лайк дараарай, миний видеон дээр share хийгээрэй. Тэгээ удахгүй дараагийн видеогоор уулзцгаая.